Монгол хүүхэд хамгийн анхны бүэн дунаасаа ахуулаад радиогоор сонсдог, телевизээр сонсдог хамгийн анхны соёлын бүтээл нь морин хурийн игшиг байдаг байсан бол одоо дэлхийд морин хурийн игшгээр бүэн дуу сонсдог, морин хурийн игшгээр соёлын ертөнцийн танилцдаг олон орн бий болжээ. Цаашдаа Монголын одоо хамгийн гайхамшигтай хөгжим морин хур маань дэлхийн сонгодог хөгжим болох энэ гарааг манай энэ олон улсын уралдаан удаа дараагийнхаа зохион байгуулалтаар улам цааш нь давшруулж гаргаж өгч ээ гэж бодож байна. Ингээд өнөөдрийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн гадаад орны уран бүтээлчтэй манай морин хуурийг дэлхийн хэмжээнд түгээж яваа нийт морин хуурийн зүтгэгч нартаа цаашдын уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Морин хуур эгсэг нь үргэлж дэлхийн даяар түгэж тасралтгүй уянгалж байх болтугай. Дэлхийн олон орнд морин хуурыг сонирхдог, сургалт явуулдаг, сурах хүч хөвлөгдсөн ийм зүйлүүд их байна. Тухайлбал ганц нэгэн тоо хэлэхэд өнөөдөр Японы улсад ихэд 600 орчим хүн морин хуураар хуурдж байна. Энэ бол зөвхөн хуур очихоос хуур хуурдахаас гадна хуур урлагчдад өөрсдийнх нь дэмжлэг болж байна гэж ингэж ойлгодог. За морин хурын наад маш сайхан болж байна. Уралдаанууд маш сайхан явагдлаа. Тэгээд өнөөдөр ингээд хаалттай тоглолтыг маш амжилттай болж байна. Чиг хурч одоо энд оролцсон яаж оролцсон? Би саяхан 16-нд хүчмэс хурч үлсэн өрийн шинэ морин хурын концерт тоглосон. Тэр концерт ихний ангийг бас хаалтын тоглолтын дээр сонирхууллаа. Мөн манай морин хурын чуулга 10 үлэг этножаас хамтлаг бас оролцохоор зогсож байна. Морин хурын наад манд ийм одоо их сайхан дэлгэр үйл ажиллагаа явагдаж байгаа учраас энийг одоо соёл спорт аялал жуулчлалын яам бол дэмжиж авч үзэж байгаа. Тэр зэрэг бүх зүйлийг одоо соёл спорт аялал жуулчлалын яам өөрсдөө одоо барьж авч хийхээс гадна энэ морин хуурыг одоо дэлгэрүүлэх талаар амжилттай ажиллаж байгаа энэ төрийн бас байгууллагуудаа бид нар бас хамтарч ажил үйл ажиллагаанд нь бид нар дэмжлэг үзүүлж чаашдаа бас ажилланаа. Миний хувьд бол анх яамд орж явахдаа бол өөрөө одоо морин хуурч бүрэнхүүгээ бас шав орж ингэж морин хуур урлаач олон байрын морин хуурыг авчээлаа. Тэр зэрэг үүнээс хойш бас 10 гаруй жилийн хугацаанд одоо манай гэрт 3 морин хуур байна. Одоо морин хуур урлаач байгалж байгаа. Төвшин төр одоо улан баярын морин хуур байгаа. Тэр зэрэг бид нар бас өөрсдөө зөвхөн морин хуура дээдлэх биш. Бид нар өөрсдөө морин хуур эзэмшиж морин хуураар бас наад захын хэдэн аяа тоглолцдог болохын зорилт тавьж бас ажиллаж байгаа. Тагийн наадамд сонирхчдын уралдааны ерөнхий шүүгчээр ажилласан. Энэ удаагийн уралдаанд Японы, тэгээд Хятад, Өвөр Монгол зэрэг олон улсуудаас оролцсон. Уралдаанд бол Монгол, Япон хоёр зөвхөн голдоо оролцлоо.
Саяд бол гадаадын хүмүүсээс илүү монголчууд маань энэ удаагийн уралдааны заавал тоглох бүтээлүүд бол жоохон хэцүү хүнд байна гэсэн юм. Тэгээ манай энэ Монголын одоо хүүхэд залуучууд бол морин уур сонгогч нар ер нь ардын олон нийт гэдэг юмнаас жоохон холдож байна уу гэсэн бас нэг бодол төрсөн. Тоглож байгаа тоглогчд маань гүйцэтгэл нь бас тиймэрхүү байгаа болохоор жоохон сэтгэл гонсгор байсан. Харин морин хуурыг нь сурталчилж гадаадад зааж байгаа багшрын хөдөлмөр тэдний шавьмир сайн бочихус байгаа учраас энэ удааны уралдаан төрүүллээ. Монгол ардын уртын дуу татлагыг бол би энэ удаагийн уралдаанд одоо билдэж ирсэн. Энийг бол хүмүүсийн өмнө ингээд тоглох болсон маш их баяртай байна. Би ер нь өөрөө бол морин хуур хөгжүүлж маш сурхтай. Гэтэл ийм одоо том хэлбэрийн Монголын уламжлалт зүйлийг бол би тоглож байсангүй. Энийг тоглож чадсандаа маш их баяртай байна. Би 2 жилийн өмнө энэ фестивалд оролцож байсан. Наадамд оролцож байгаа олон орны хөгжимчдтэй хамтраж янз бүрийн бүтээлүүдийг тоглох. Дээрээс нь 2 жилийн дараа болох фестивал өшөө сайн бэлдээд өөрийнхөө тоглох чадварыг улам сайжруулад олон орны хөгжимчдтэй хамт маш олон зөвлөгийг тоглож чаддаг болох хэмжээнд хичээгээд ирнэ. Дараагийн удаагийн наадамд бол уралдаанд мөн адилхан ардын татлаг шөө бүр хэцүү татлагууд том уртын дуунуудыг эсрэг уртын дуунуудыг бол одоо энэ морин уур сонирхогч нарын заавал одоо хуурдуулна гэж бодож байгаа.
1-р оролцогчдын хүрээ тэлсэн. 2-рт бол анхны 3 наадамд энэ гаднаас ирж байгаа морин хурчид голцоо Монголын хөгжмийн зохиолчдын зохиол бүтээлийг тоглох, суралцах тэрнээс тийм ер нь бол нэлээд анзар гэж хэлсэн. Энэ жил ихэд ерөөсөө энэ наадамд оролцоход өөрсдийнхээ нутаг орны улсынхаа юм тоглуулж байна. Өөрөөр хэлэх юм бол эдгээр суралцахын хажуугаар өөрсдийнхөө ард түмний тэр соёл заншлыг эргэж бас харуулж байгаа нь их дэвшилттэй хэлбэр гэж харагдсан. Урамтан дарлаа их баяртай байна. Манай өөрөө морио уурчид ийм сайхан жахаад тогшоо олцсон л их тэр өндөр байна. Манай 16 он ирсэн. Манай бол өвөр Монголын дуу гэж бүрэлэн юм. Монгол хөгжмөөр. Тэр тийм морио уурчид ирсэн. Германууд бол нэлээд их сонирхол татаж оролцож байна. Дөнгөж анхан шатны оролцож байгаа герман хүмүүсүүд ингээд сонирхтаа зэрэг. Гэвь Европынхан морин хуурийг сураад ингээд эхлэх юм бол бидний хувьд бол морин хуурийнхаа хувьд өрсөлдөлттэй бий болгох юм байна гэж ингэж ойлгож байна. Тэр уг нь том хамтлаг байдаг. 20-30 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгээд дотроо бид дөрвөлгсөн хамтлаг туслаа салаад бас уран бүтээл хийдэг. А бид нар бас нэлээд уран бүтээлүүд хамтарч хийсэн. Төхөө намжил домгийг бид нар герман хэлээр бүх зураг хөгжмийн найруулгатаа бид нар өөрсдөө зохиогоод хийсэн. Маш амжилттай болсон. А бид нар энэ хүмүүстэй хамтарч энэ хөгжмийг тоглож энд оролцож байгаадаа сэтгэл маш их өндөр байна. Бидний хамгийн гол зорилго хичээж байгаа зүйл бол энэ морин хурийг өөрийнх нь яг жинхэнэ хөг тэр өнгийг бид нар гаргахыг хичээж байна. Морин хуриждай хадан гой байна. Монгол ороо гой нэрэ байна. Мне нравится учить новые произведения. Хоя жил на одном морин хурдара. Но концент дэ цонхан дэ сусан ила надхан. Урлаачдын уралдаан бол маш их сайжирч байгаа юм байна. Манай хуурын хийсэл маш их сайжирч байгаа юм байна. Ер нь манай одоо нэг импортын нэг экспортын нэг чухал зүйл болох нь бол ойлгомжтой байна. Гэхдээ урлаачд бол хоёр тишээ явмаар байна. Нэгдүгээр яг жинхэнэ одоо хийлийн чиг юм уу, булган чилийн чиг юм уу, жинхэнэ мастер чиглэл рүү яваад нөгөө чиглэл нь бол тэр уламжлалт одоо ширнэ, ширийг боловсруулах, шилтэй төстэй байх, уламжлалт сургалтын зориулсан уламжлалт уламжлалын тийм хуурчдыг бол хуурыг хийх шаардлага бол байгаа юм байна. А дандаа өндөр түвшний хуур хийгээс эхлээд гэж бодхосоо илүүтэй бас сонирхчдийн тийм тааруухан хэмжээний үнэтэй тийм ажтайхан хийцтэй ийм хуурууд бол шаардлагатай юм байна. Хуурыг бол хүүхдүүд зориулсан хуур бас шаардлагатай юм байна гэсэн ийм ойлголтод төрлөө шүү. Ер нь манай шүүгч нар 5
шүүхч маань ер нь одоо сүүлийн үеийн хуурнуудыг шүүхэд маш хэцүү болжээ. Дуу тембрийн хувьд бол ерөнхийдөө их хоорондоо ойрлцоод өстэй болсон байна. А нөгөө тэгүр хийцийн хувьд бол маш одоо дээрлэгдсэн. Гэвч одоо сүүлийн үеийн морин хууруудын хийцүүдийг бас зоригтой өөрчилж байгаа нь бол зарим хүнд бол жоохон одоо бодоочтой гэсэн ийм зүйлүүд хийжсэн. А урлаач нар бол нийт 44 урлаач оролцсон. А бүгдээрээ маш сайн одоо энэ удаагийн уралдаан билдэж уурнуудаа эртнээс билдэж одоо сайн уралцсан гэж үзэж байна. Би өөрөө энэ удаагийн уралдаан төрүүлсэн энх болт урлаачийн хуурыг одоо 96 оноос хойш тасралтгүй барьж байгаа. Энх болт урлаачийн одоо гол онцлог бол бүх одоо өнгөнүүд нь тэгш одоо урддаг. Дээрээс нь одоо өөрөө одоо царигаа хөглөхтөө бол маш одоо Монголд хамгийн сайн хөглөөч гэж одоо манай урлаач нар ярилдаг юм байна лээ. Томоохон зөвлөгөө хийсэн, олон улсын хуучдын зөвлөгөө хийсэн. Их олон сонирхолтой асуудлыг бол бидэнд тавьж байгаа. Тухайлбал одоо Германы нөхөд маань бол Германд одоо мэрэгжлийн сайн сайн багш нар явуулаач. Бид нар өөрсдөө одоо сурч их хэцүү даваа бол давж байна. Эсвэл Япончууд бол 600 орчим хуурч хуурж байна. Энэ бүх хууруудыг худалдаж авах, засварлах, зарим одоо жижиг хэрэгслүүдийг олох гэхэд бол үнэхээр одоо хэцүү байна. Энэ талаар Монгол улс ажиллаж өгөөч. Энэ интернет гэдэг энэ сайхан зүйлээр дамжуулаад олон улсын юм нэгэн сайн сүлжээ байгуулмаар байна. Зуны томоохон сургалт явуулмаар байна. Гэх мэтчлэн олон сайхан сандууд гарсан. Хүчин бүжигтэр маш их симпозиум маш сайхан болсон. Симпозиум дээр яригдсан. Германд тэгэхээр яг мэрэгжлийн багш байдгаа өөрсдөө ингэж сурдаг. Тэгээд Германд аль болох мэрэгжлийн багш нар аваачихгүй бол зундаа энд Монголд тийм сургалт явуулж өгөх талаар малаар ярьжсэн тийм. Тэгээд зохион байгуулалт дунд тэрийг тэмдэглэж аваад сэргэжлэх талаас нь анхаарах байхаа гэж бодчихсон. Мастер класс цаалаа. Мастер класс төр бол ганцхан морин хуураараа биш, морин хуурын бас үүг эцэг болох икэл гэж хөгжим байдаг. Энийг тоолох арга барил, энийг тоолох техник, энэ дээр тоолох татлах талаас нь хичээл зааж сонирхуулсан. Сонирхж байгаа сонирхчд маягүй их сэтгэл өндөртэй байлаа. Орчдын одоо чадвархийг харж тэндээс олон одоо өөрөө хэрэгтэй юмыг сурдаг. А нөгөө тэгүр бас манай Монголын одоо морин хуур хөгжмийн хөгжлийг бол гадаад яханд одоо таниулах сурталчлах ийм одоо зорилготой. Thank you.
жилийн хугацаанд 4 удаа болцсон учраас бол эхлэлийн тавьцсан учраас одоо бус газруудад энэ фестивалийг зохион байгуулах энд ирж байгаа улсууд ихэд жишээлбэл Японы морин хор сурж байгаа эмэгтэй өглөө болгон нэг бага сургууль дээр очиж Монголыг сурталчиж морин хороо тоглож үзүүлдэг гэж. Тэгэлээ тэр бол одоо маш гайхамшигтай зүйл. Өөрөөр хэлбэл хүний соёлыг үнэлж сэтгэл гаргаж сурталчин. Тэгвэл бид нар японочдод ингээд олон дахин дотноо ягаад шамисенийг сурч болдгоо, ягаад шакуачиг сурч, ягаад кото гэж ятгатай ижлимийн сураа тэндэн тоглож болдгоо юм бэ. Харилцсан биенийхээ соёлыг хүндэтгэж, ерөөсө хамгийн сайн зүйл биенийхээ сэтгэлийг ойлгож хүндэтгэн явна гэдэг нь хүний ёсонд хамгийн дээд зэргийн зүйл байнамаа. Ийм зүйлийг бол бас бид нар харуулад байна. Хуур бол бид нар хөгжим гэж хараад байгаа. Уулын хуур бол өөртөө юу шингэж өгнө гэхэлэр монголчуудын түүх, уламжлал, зан заншил, бахархал, омгшил, цаг агаар, улирал бүх ил зүйлүүдийг өөртөө тээж авдаг. Морин хуртаа нэг учирсан хүн бол монгол хүн ямар байд юм бол монгол агаар гэж ямар байд юм бол монгол тэнгэр гэж ямар байд юм бол монголчууд яад найрлдаг юм бол монголчууд яаж хөрмөлдөг юм бол монголчууд хүнээ яаж оршуулдаг юм бол хөтөл сонирхохоос өөр аргагүй болчих. Тийм учраас энэ бол зүгээр хөгжим хоорондын гэхээс илүүтэй соёл хоорондын, хүн хоорондын, нийгэм хоорондын их чухал одоо юм зөөж яваа юм бүр болж байгаа юм байна гэж бодлоо.